Өөрийнхөө сэтгэл зүрхийг далтын ямар нэгэн хүчин зүйл өөрийн эрхгүй гжигдэн сэрэжээ. Энэ юу вэ гэвэл цивилмагийн өмссөн самбай адил нэмгэн даашинцны цаанаас нэвт харагдах махлагдуухан гуйхас. Чилгэр хөлийн булчин нүцгэн шаху цээжин биен дэндүү гимээр зөгцсөн хөөрхөн томбор хөх байлаа. Бат солонгос яваад 3 жил болжээ. Энэ хугацаанд цивилма янз бүрийн хар хүнтэй байх нь мэдэгдсэнгүй. Баяр ёслол, амралт, ажлын үеэр хэд хэдэн удаа гэрээр нь ороход байтгал байсан. Их журамтай юм шиг байгаа. Эрим ер нь хинч байсан, хани жилдээ хичнээн үнэнч журамтай байлаа гэсэн амьдрал болсон хойно биологийнхоо шаардлагаар хүссэн хүсээгүй секс хийж л таарна. Энэ залууч гэсэн муу ханаа алдснаас хойш эмэгтэй хүнтэй ингэж зөрүүлэхгүй хорвоог барандаа гэж өөрөө өөртөө тангаргалсан билээ. Үчин шивнэ болдгүй юм билээ. Хөөрхийн энэ муу цэвлэмэ хажууд нь ханичлан байхгүй болохоор ойтахтай хаяа ирж тус тим болдгийм. Нас залуу цус шингэн ийм сайхан хүүхэд хараа чилээж хайр зарлах харчууд хаа мундах хүлээдэй. Тэр болохонд өгдгүйч орон байр орчин нөхцөл нь бүрдсэн үед сэтгэл нийлсэн хүнтэйгээ бол буцахгүй л байх та. Мөнхөөгийн энэ бодлыг ага намайг түшээд болго да гих цэвлмагийн аяс ялдам дуу сарниулв. Энэ үг мөнхөөд загтансан газар нь майжив гихч болж ухсхийн басч хоёр хөөрхөн хөхтэй цээжийн нүцгэн биендээ наан өргөөд буулгахтай халхавчгүй шахам эрхтнийн илээ тавлаа. Хүүе, та чи яаж байна? Чамайг унчхый гэж сандрахтаа жаахан ив хавгүй хүрчлээ. Уучлаарай. Үнэн болов? Үнэн. Ээ, мэдхгүй дээ. Юу л болтоо? Гэж хэлэхдээ цэвлэмээ аль хөтсөн харцаар инээмсэглэн бүхсэн биеэ тантагнуулсаар галтагооны өрөөнд ороход мөнхөөгийн өнөөх нь аль хэдийнэ өндөгчсэн байжээ. Таалагдчихэв. Харахан их болоогүй цэвлмагийн тонтхор хөх атга дүүрэн бомболцох бүлээхэн нандин эргэтнийг бодхоос мөнхөөгийн бүх биеэр нь цахилгаан гүйдэл нэвч шүвт харвах шиг болж нөгөө мөн байж суухын аргагүй чимчгэнэн босож чинэрэн заваахад цэги чи нана юу хийгээд байна наашир дэ гэж өөрийн эрхгүй зүрх алтан дуудажээ. Цэвлмаач. За, одоохон гисээр гой хасаа гаргасаар хажууд нь ирээд зэрэгцэн суулаа. Үчин шилнэ YouTube сувг. Би чамд сонинч гэхүү, муухайч гэхүү, сони юм хэлэх үү? Хилээчтэй. Харин уурлахгүй бас хүнд хэлэхгүй. Хэлэх үгнээс ч л болно доо. Чамайг нэг сайхан үнсчихв. Тийм үг асуугаад байхдаа яадгийн. Ийм үг сонссон мөнхөө цэвлмагийн нүцгэн цээжиг биендээ нан дух, хацар, нүд уруулын шүлэнгтэн үнсэж байснаа. Хилийн хөхөж далаар нь хөвтүүлэн дотоочийн яах ихийн зоргоо шувталхад оо, ийм үсэлд байсан юм уу? Та бид хоёр ч хот ургийн усууд үсттэй. Ингэж яаж болдго юм бэ? Бас л та. Та ямар ичиж өхмөр юм бэ? Балиочтэй. Гэж өгөхэд мөнхөөгийн бүдүүн хар очих газартаа аль хэдийнэ хүрчихсэн байлаа. Олон сар хоног ийм ажил хийгээгүй байсан болоодч тэрв. Цивилмагийн дур хүсэл тэр дорхноо тэсхийн аргагүй авалцаад ирэх нь мөнхөд мэдрэгдэж байлаа. Сансандаа хүрсэн мөнхөө түүнд яг л ховстуулсан бэлт өөрийн хүслээ барьж чадан цивилмагийн бие болоод тонтхор хөхийн үнсхийн хажуугаар
Утаа хугацааны турш шагнаагүй бор найзаа хүчтэй гэгч нь араас нь бүлж байлаа. Энэ нь ч цэвлмаад том таатай санагдсан үг гэлтэй. Тийм ээ, сайхан байна гэж дуу алдах нь мөнхөөг улам бүр хүч оруулж байлаа. Үчин шивнээ. Гүй ийм сайхан хүүхнийг урд нь идэлж байхгүй явдаа гэсэн бодол толгойд нь эргэлцсээр хүчтэй хит хит түлхээд дуу алдан тавилаа. Энэ сайхан жаргалын дараа хэсэг дээшээ харан хэвтэв. Бид хоёр томч муухай юм хийж байна да. Юу нь муухай гэж хүний шийдгийг хийлээ штэ. Та чинь Батын ах нь эцтэй. Тэр чинь холын хол хамаатан болохоос ямар төрсэн ах төв биш. Гилээч гэсэндээ. За за, тэр ч яах вэ? Айвал бүхий, хийвэл бүү ай гэдэг үсттэй. Тэгээд ч би ганц би эр хүн таны хойд гэвэл хань ижил хард гараад 3 жил болчиход сураг тасарсан эмэгтэй хүн. Энэ хугацаанд нэгч хүнтэй ийм ажил хийхгүй явна гэж байхгүй шүү дээ. Тэр бол хүнд ч ойлгомжтой асуудал. Тийм биз дээ. Тэгээд ч юу н ямар хамаатай юм? Чи харин надаас битгий холдорой. Тэр өдрөөс хойш мөнхөө цэвэлмаа хоёр өдөр шөнөгүй уулздаг болж мөнхөө цэвэлмааг дэрэгдэн авч тэр хоёр нэг гэрт орлоо. Би холдвол сэтгэл холдно гэж талхацсан. Тэгвэл